Эрхүүндэд улсын хурлын дарга, улсын хурлын гишүүдээ. Монгол улсын үндсэн хуульд газрын хэвлэлийн баялаг нь төрийн нийтийн өмч бөгөөд стратегийн ач холбогдол бүхий ашигтмалтын ордыг ашиглахдаа байгалийн баялаг, ард түмний мэдлэлд байх зарчимд нийцүүлэн түүний өр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд ногдож байх эрхцэн үндсийг хуулиар тогтооно гэж хуульчилсан. Энэ ч агуулгаар өрсөлдөөний зарчмаар зах зээлийн бодит үнд нийцүүлэн уулархан бүтээгдэхүүнийг борлуулах зорилгоор уулархан бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн төслийг батлуулах зайлшгүй шаардлага үүсэж байна. Хуулийн төсөл нь 7 бүлэг 29 зүйлээс бүрдэх бөгөөд хуулийн төслөөр уулархан бүтээгдэхүүний биржийг үүсгэн байгуулах, биржийн удирдлага, зохион байгуулалтын эрхцүү үндсийг тогтоож, биржийн арилжааг зохион байгуулах, хяналт тавих, биржийн арилжаанд оролцогчийн эрх үүргийг тодорхойлох, эрх ашиг хамгаалалттай холбоотой харилцааг зохицуулахад оршино. Хуулийн төсөл батлагдсанаар уулархан бүтээгдэхүүний арилжааг шударга, нээлттэй, ил тод зохион байгуулж, зах зээлийн бодит үн тогтоох боломжийг хангахнаар уулархан салбарт хөрөнгө оруулах сонирхлыг нэмэгдүүлэх, улс орны эдийн засгийн өсөлтөд энэ салбарын оруулах хувь нэмэрийг улам өргөжүүлэх боломж нээгдэнэ. Ингэснээр татварын суурь тэлж, уулархаг дагсан дэд бүтэц бусад салбарын хөгжлийг давхар тэлэх ач холбогдолтой юм а. Мөн уулархан бүтээгдэхүүний бирж байгуулагдсанаар биржийн арилжааны төлбөр тооцоо Монгол Улсын банк санхүүгийн байгууллагаар дамжин хийгдэж, гадаад валютын орлого нэмэгдэж, ханш тогтворж ах та тоног цөл бүрдэх зэрэг чухал ач холбогдолтой юм а. Иймээс уулархан бүтээгдэхүүний биржийн тухай хуулийн төслийг улсын хурлын хуралдаанаар хэлэлцүүлж дэмжиж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За одоо төслийн талаарх эдийн засгийн байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Асуурын Гавыг танилцуулнаа.